Өнөөдөр та бүхэнтэй хамт бардамзан хайж даруй хүн болъё гэсэн сэдвээр энэ мөргөлийн цагаар Бурханыхаа үгийг судалцгаая. Библийн бүх сургаалыг харвал бид Тэнгэрт нүгэл үйлдээд энэ газар дэлхийд хөөгдөж ирсэн гэмт хэрэг үйлдсэн Тэнгэр элч нар байсан гэдгийг Библи цаг үргэлж бидэнд хэлж байдаг. Тиймээс бардам зангаар бид Тэнгэрийн хаанчлалд явж чадахгүй. Бардам байсан өөрийнхөө Гэлбат цолмон Тэнгэрийн орноос бардамсан нүглээс болж хөөгдсөн болохоор бардам зангаар явж чадахгүй газар нь Тэнгэрийн хаанчлал болохоор бидний дотор нүгэл хилэнцэд ааш одоо ч хэвээрээ байгаа бол үүнийг ухаж гаргаад хайчилж хаях хэрэгтэй биш үү? Эрт дээр Николай эзэн хаан Орос улсыг захирч байсан үе. Нэг өдөр эзэн хаан цэргүүдийн байдлыг үзэж танилцахаар цэргийн ангид очижээ. Тэнд очиод нэг өдрийн ажлаа дуусгаад тэндээ хоноглохоос өөр аргагүй болжээ. Тэгэд эзэн хаан хэрнээ цэргүүдтэй хамт байрлажээ. Цэргийн анги дотроо арай аятайхан тооцогдох нэг хуаран байж. Тэгсэн ч гэсэн цэргүүдтэй бараг адилхан орчинд нэг шөнийг өнгөрүүлсэн байгаа юм. Тэрээр эзэн хааны хувцас өмссөн үед хаан шиг харагдсан ч жирийн хувцас өмсдөл жирийн хүн шиг харагдана. Ингээд өглөө болжээ. Хаан өглөө эрт гэнэт салхилмаар санагджээ. Тэгээд эрт босоод алхахад эвтэйхэн хөнгөн хувцлаад тарвстай малгай өмсөд гутлаач бас эвтэйхнийг нь сонгож өмсөд салхилахаар гарчээ. Хуарангаас жаахан холдож ийш тийшээ тойрч алхаж байгаад цэргийн байр руугаа буцъя гээд нилээд алхаж байгаад хартал салаа зам харагджээ. Тиймээс энэ замаар нь явбал байрлаж байгаа газар руугаа очих уу? Нөгөө талын замаар нь явах ёстой юу гэдгээ мэдхээ байжээ. Гэтэл яг тэр үед хажууханд нь нэг хөлөө хадан дээр тавьчихад сүрхий хүн шиг харагдах гээд тамиг салаавчлаад утааг нь үлээж байгаа нэг цэрэг зогсож байж. Тэгээд тэр цэрэг рүү очиод эзэн хаан мөртлөө цэрэг хүний ёсоор би замаа сайн мэддэггүй. Энэ талаар нь явбал хуаран байгаа юу? Тэр замаар нь явбал хуаранд очих уу мэдэхгүй байна. Зам заагаад өгөөч гэж хэлж л дээ. Тэгтэл тэр цэрэг маш их зантайгаар тамхины утаа үлээнгээ ингэж хэлжээ. Энэ замаар нь яваад үзэхгүй юу? Магадгүй хуаран байгаа байх гэж хүндэтгэлийн бус үгээр хэлсэн байгаа юм. Мэдээж зам асуусан хүн нь эзэн хаан гэдгийг мэдэхгүй байсан болохоор л тэгж харьцсан байх. Тэр цэргийн үгийг сонсоод эзэн хаан нэг хоёр алхаснаа. Хүндтгэлийн үг хэрэгэлдэггүй өнөөх цэргийн хандлагыг сонирхож эхэлжээ. Тэгээд явах гэснээ нөгөө цэрэг дээр эргэж ирээд та ямар цолтой вэ гэж асуужээ. Тэгтэл ямар цолтойгоо шууд хариулалгүй. Чи өөрөө таалдаа гэж нилээн онгиродуу зангаар хэлжээ. Эзэн хаан түүний бардам хандлагад шууд хариу үйлдэл гаргаж болох байсан хэдий ч хаа хүртэл явахыг нь харахыг маш их хүсжээ. Тэгвэл та ахлагч уу гэж хэлсэн байна. Тэгсэн чинь эрүүгээ дээшлүүлэн биш өшөө дээшээ гэж хариулжээ. Тэгвэл дислэгч үү гэхэд нь биш ээ бүр дээшээ гэж хэлсэн гин. Тэгвэл ахлагч дислэгч үү гэхэд ахаад дээшээ гэж. Тэгвэл ахмад уу гэхэд нь тийм ээ би ахмад гэж хариулсан байна. Эзэн хааны байр байдлаас харахад энэ үнэхээр инээдтэй биш үү? Гэвч эзэн хаан ёс зүйтэй хандан
Тэгвэл намайг ямар цолтойг мэдхүү гэхэд би чиний цолыг яаж мэдтий? Дэд түрүү ч юм уу гэж дорд үзэн хэлэхэд нь хаан жаахан ахиулаад хэлж болох уу гэжээ. Тэгвэл дэд ахлагч юм шиг байна гэхэд нь тэрнээс жаахан дээшээ гэж. Тэгвэл дислэгч юм уу гэхэд нь арай дээшээ гэж хэлжээ. Өнөх цэргийн дуу хоолойны өнгө арай өөр болж ёсорхогүйгээр асууж эхэлжээ. Тэгвэл ахлах дислэгч байх нь тийм үү гэж асуухт нь дахиад жаахан дээшээ гэж хариулжээ. Чи тэгвэл надтай адилхан ахмад юм байна тийм ээ гэхэд тэрнээс хамаагүй дээшээ гэж хариулсанд тэгэхэд л түүний хүйтэн хөлс нь асгарч гар нь салганан урал нь хөв хөх болжээ. Тэгээд ер нь та ямар цолтой юм бэ гэжээ. Хүндэтгэлийн бус үгээр том дуурч байснаа одоо та ямар цолтой юм бэ гэхэд нь би энэ улсын эзэн хаан Николай хаан байна гэж хэлж. Тэгтэл тэр дороо өвдөг сөгдөөд би өөхөх нүгэл үлдлээ гэжээ. Эзэн хаанд өнгөрч тамхи татан эзэн хаан хүндэтгэлтэй харьцаж байхад өөрөө хүндэтгэлийн бус үгээр харьцсан биз дээ. Тэр дороо цаазаар ахууллаач хэлэх үг байхгүй гэж бодоод эзэн хаанаас зөндөө олон удаа өршөөл гуйсан байна. Тэгтэл эзэн хаан түүнийг босгоод Бурхны нүдэнд чи бид хоёрын цол адилхан гэж хэлдэг. Эзэн хаанч бай, ахмадч бай, Бурхны өмнө бүгд адилхан зэрэг дэв гэсэн. Гэхдээ цаашдаа хэнд ч их зан гаргалгүй. Илүү даруй амьдрахыг Бурхан хүсдэг байхаа. Цаашид тэгж амьдрал ямар вэ гэд харин ч эсэргээрээ аргадаж сэтгэлийн дэм өгсөн гин. Өнөөдөр энэ яриаг яагаад та бүхэнд ярьж байгаа вэ гэхээр та бүхэн ч бас ийм нөхцөл байдалд энэ бардам зан гихч хичнээн муу үр дагавар авчирдаг гэдгийг амархан ойлгож болно гэж бодогдлоо. Гэр бүлүүдээ бардам зан гихч нь цэргийн ротод ахмад гих цолтой хүн гэвэл рот дотор дээд цолтой хүн байдаг ч тэдний ихэнх нь дээд ахлагч, ахлах ахлагч гэх мэт цолтой байдаг. Бас тэнд дислэгч, ахлах дислэгч цолтой хүн ч цөөхөн. Тэгэхээр ахмад цолтой хүн гэхээр маш их хүндлэл хүлээдэг. Рот дотроо хамгийн дээд цолтой нь болохоор тэр хүн бусад цэргүүдэд дорд үзэж ирсэн байгаа юм. Тэр занга хааны өмнө ч бас гаргасан хэрэг. Бид ч бас энэ итгэлийн замаар алхах явцдаа магадгүй бидний дотор иймэрхүү бардам зангууд өчүүхэн ч гэсэн байгаа бол иймхэн жижиг хор тавдрыг зүгээр орхивол багаар томордог. Тиймээс Бурхан бидэнд зөв үннийг зааж өгсөн ч бардам зангаа тээсээр байгаа нь үнний гол цөмийг ойлгоогүйг нь харуулж байгаа хэрэг юм. Тиймд эхлээд бардам зангаа хийж Бурхны үнний үгийг сурах ёстой гэдгийг Библиэр бидэнд ухааруулсаар байгаа. Бүгдээрээ 1-р Самуэль 2-р бүлгийг хамтдаа нийцгээе. 1-р Самуэль 2-р бүлгийн 3-р ишлэлийг уншвал ихэд бардамнан бүү өнгөрөх тун ихэмсэг үгсийг амнаасаа бүү гаргах тун. Учир нь эзэн бол хамгийн мэдгч Бурхан бөгөөд тэрээр юуг дэнслэнэ гэсэн бэ? Үйлсийг дэнслэнэ гэсэн байна. Бардам сэтгэлээр хийсэн ямар ч ажил Бурханыг баярлуулахгүй. Бурханд таалагдахгүй. Бурхан яагаад тийм байдалд дургүй гэдгийг бүгдээрээ сэтгэлдээ дахин сэлцгээе. 1-р Самуэль 2-р бүлэгт бардамнан бүү өнгөрөх тун ихэмсэг үгсийг амнаасаа бүү гаргах тун. Учир нь эзэн бол хамгийн мэдгч Бурхан бөгөөд өөр бусад юмнаас илүү үг хэл. Та нарын уруулаас илүү үйлсийг чинь гэрхаа ажиж үйлсийг дэнслэнэ гэж альцсан. Дуулал 10-р бүлгийн 4-р ишлэлийг хамтдаа үзье. Хорон муу хүн бардам нүрээрээ хайдаггүй. Хүний бодол бүхэнд Бурхан байдаггүй. Түүний зам ямагт бат бих байдаг. Таны шийтгэлүүд өндөрт түүний хараанаас гадна билээ.
Өөрийн бүх дайснуудыг тэр доромжилдог юм. Тэрээр зүрхэндээ би огт ганхахгүй. Үеэс үед би зовлон бэрхшээлтэй учрахгүй гэдэг. Түүний ам нь хараад ов мих хавчилгаар дүүрэн. Түүний хилэн дор саад төвөг болон хорон санаа байдаг. Тэрээр тосгодын нуучуудад суудаг. Нууц газруудад тэрээр гэмгүй хүнийг алдаг. Түүний нүд ядуу хүнийг нууцхан хайж байдаг. Арслан нүхэндээ мирадаг шиг. Тэрээр нууц газруудад хэвтдэг. Тэрээр ядарсан нэгнийг барихаар хүлээн хэвтдэг. Тэрээр ядарсан нэгнийг өөрийн торонд оруулж барьдаг билээ гэсэн байна. Эндээс харахад бардам онгироо зантай хүмүүс бардамнагчдын талаар Бурхан маш их анхааруулсан дүр зураг байна. 10-р бүлгийн дээшлээд 1-р эшлэл рүү яваад судалцгаая. Эзэн, та яагаад тэртээ хол зогсдог вэ? Бэрх цагт та яагаад нуугддаг вэ? Бардам зангаараа хорон санаат хүн зовж буй нэгнийг мөшгдөг. Өөрсдийнх нь сэдсэн зал мэхэнд тэднийг унгаач. Хорон муу хүн өөрийн хүсэл тачаалаар сархдаг бөгөөд шунхай хүн эзнийг яадаг гэсэн бэ? Хараан үл ойшоодог. Бурхныг харааж, Бурхныг хүртэл үл ойшоох явдал. Энэ бүхэн хаанаас эхлэлтэй вэ гэхээр бардам гихч зангаасаа Бурхныг харааж, бардам гихч сэтгэлээс Бурхныг эсэргүүц хөлдлүүд гаргах болсон гэсэн байна. Николай хааны өмнө Ахмад цолтой байлаач энэ нь эзэн хааны өмнө бол юу ч биш цол үздэй. Хамаагүй доод тушаалтай мөртлөө их зан гаргаж бардамнан хүндэтгэлийн бус үг хэрэглэн өөрөө хамгийн дээд тушаалтай хүн шиг л эзэн хаантай харьцаж өөрөөс нь хамаагүй өндөр албан тушаалтай хүний өмнө тийм муухаг үнэхээр үхэхээс өөр аргагүй үйлдэлийг хэнэгчгүй гаргасан байгаа юм. Бурхны өмнө бид бүхэн дахиж бодож үзэх хэрэгтэй юм шиг байна. Бид бүхэн амьдралдаа өөрөө ч мэдээгүй байхад бардамнал халдаж мэднэ. Хүн өөрөө ч мэдээгүй байхдаа хор тавдартай болчихсон байдаг гэдэг. Бардам занч мөн биднийг мэдхээс өмнө сэтгэл дотор маань байр сууриа эзлэх тохиолдол их. Сургаалт төгс 11-р бүлгийн 2-р ишлэлийг үздэхэй. Бардам зан нэр хугална. Даруй зан бол бос мэрэгэн ухаан гэсэн байна. Гэр бүлүүдээ энэ бүх бардамлыг хаях ёстой. Сургаалт төгс 16-р бүлгийн 18-р ишлэлийг бас үзье. Бид өөрсдөө ч анзаарахгүйгээр одоо зогсож байгаа байр суурьнаасаа Николай хааны өмнө зогссон тэр Ахмад шиг бардамнаж байгаа юм биш байгаа. Үргэлж өөрөө өөрсдийгөө анзаарч бас даруй байж чаддаг болцгоё бүгдээрээ. Сургаалт төгс 16-р бүлгийн 18-р ишлэлийг үзье. Суйрлын өмнө бардам зан явдаг бол бүдэрч унахын өмнө дээрлэхүү зан явдаг. Бардам хүмүүстэй олж хувааснаас дорд хүмүүсийн дунд даруй сүнстэй байсан нь ямар гэсэн бэ? Хавьгүй дээр гэжээ. Гэр бүлүүдээ Бурхан биднийг хайрладаг болохоор энэ бүх сургаалыг тасралтгүй байнга зөвшөөрч өгч байгаа. 16-р бүлгийн 4-р ишлэлийг судалж үздэхэй. Эзэн юм бүхнийг тус тусын зоригтойгоор бүтээжээ. Тэрч байтугай хар санаатнууд хорон муугийн өдөрт зориулагдсан аж. 5-р ишлэл. Бардам зүрхтэй хүн бүр эзний хувьд ямар гэсэн бэ? Бурхан баярлахгүй. Бардам зүрхтэй хүн бүр эзний хувьд жигшил юм. Тийм нэгэн зайлшгүй шийтгүүлнэ. Үнэн ба хайр инрэл нүглийг цагаатгадаг. Эзнээс эмээхүйн хорон муугаас холдуулна. Хүмүүний зам эзний талалд нийцэх цагт тэр түүний дайснуудыг нь хүртэл түүнтэй эв түнжинтэй байлгадаг гэжээ. Гэр бүлүүдээ сургаалт төгс номонд айлдсан сургаал, дуулал номны сургаал, бас 1-р Самуэль номонд айлдсан энэ бүх сургаал бид бүхнийг
бардам зангаас хол бай гэж тууштай сургаж байна. Тиймээс Есүс ч бас эцэст туйлдсан хүнд дарамт үүрсэн хүмүүсээ бүгд над руу ир. Учир нь би зүрх сэтгэлдээ дөлгөөн даруу билээ. Даруу гэсэн байна шүү дээ. Манай бурхан даруу болохоор Иерусалим хотод орохдоо ч илжигний унах болох дудран унсан. Хаанаар энэ газарт ирэх тэмдгээ болгож том илжиг унаад хот руу орж болох байтал дудран унаж орсноороо өөрийн бүх байр суурь, төрх, байр байдлаа бүхэлд нь дорд болгоод даруу сэтгэлээр хүн төрлөختнийг асарч хандсан дүр зургуудыг Захария ном бас сайн мэдээний 4 номноос олж харж болно. Энэ бүх сургаал үгс зүгээр нэг уншаад өнгөрөх зүйл биш ээ. Энэ бол үнэн. Бид бүхэн ивэлтэй шин гэрээний үннийг хүлээн авч эцэг эхийн ивэл дотор үнэхээр ерөөлтэй өдөр хоногуудыг өнгөрөөж байна. Тэгвэл бардам зан их зангаа хайхын тулд бид даруй сэтгэлтэй болох хэрэгтэй. Энэ даруй сэтгэлийн талаар хаана байгаа вэ гэвэл 1-р Коринт 13 дугаар бүлэгт байгаа. 13 дугаар бүлгийн 4-р ишлэл. Хайр бол төвчээртэй, энэрэнгүй юм. Хайр атаархдаггүй. Бас яадаггүй гэсэн бэ? Хайрын сэтгэл, хайрын сүнс дотор бардам зангигч юм байдаггүй. Тэгвэл бурхан бол хайр гэж айлдсан болохоор бас биднийг бурханыг дуурайсан үр удам гэж зүйрлсэн учраас бурханыг дуурайсан төрхөөр бүрэн бүтээгдэе гэвэл бид ч бас бардамгигч сангаа яах ёстой вэ? Бүгдийг устгах ёстой. Устгаж байж Тэнгэрийн хаанчлалд явна тийм ээ. Хайр атаархдаггүй, бардам зан гаргадаггүй, их хэрэгтэггүй. 5 дугаар ишлээс харвал бардам зангүй болохоро зохисгүй авиралдаггүй. Зохисгүй авиралдаггүй. Өөрийнхийг ирдэггүй, ууралдаггүй, муутай тооцоо хийдэггүй, зөв тус байдалд баярладаггүй. Харин үнэнд баярладаг, бүгдийг далталдаг, бүгдэд итгэдэг, бүгдэд найддаг, бүгдийг тэсвэрлэдэг гэж айлдсан байна. Нөгөө өнцгөөс нь харвал хайрыг хэрэгжүүлж байгаа эдгээр үйлс нь дорд мөхөс хүний л хийдэг үйлс мэт харагдаж болно. Харин бурхантай адил уужим сэтгэлтэй хүмүүсэл биш бол хийж чадахгүй ажил болохоор бурхан хайр дотор бардамзан байхгүй. Бардамзан гаргадгүй нь хайр гэж маш энгийн тодорхойлолт гаргаад бурхан бол хайр гэсэн үгтэй холбон тайлбарлаж байгаа. Бид өөрсдийн зан чанар, өөрсдийн сэтгэлээ баг багаар бурхантай адил болгож өөрчлөхийг хүсвэл бурханы дотор байхгүй зүйл бидний дотор ч бас байхгүй байх хэрэгтэй. Бурхан дотор байгаа зүйл бидний дотор ч бас байх ёстой үстэй. Бардам зангаа хайраар түлхэн гаргаж чаддаг болох хэрэгтэй бүгдээрээ. Чүхэн албан тушаал, албан өргөтэй болбол өөрсдөө ч мэдэхгүйгээр яг тэр Николай эзэн хааны өмнө их цан гаргасан Ахмадтай адил санаа нь багтамгүй тийм байдалд орно. Мэдээж тэр хаан эзэн хааны эрх мэдлээ гүйцэлдүүлсэн бол тэр Ахмад тэр дороо тушаал буурах байсан байх. Тиймээс өнөөдөр та бүхэнтэй хамт сурсан энэ бүх сургаал зүгээр нэг сайхан үг, бидэнд зүгээр нэг сургамж болох төдий үг биш ээ. Харин Тэнгэрийн хаанчлалд явахын тулд заавал бидэнд байх ёстой зан чанарын давуу тал гэж үзэж болно. Яаков 4-р бүлгээс нэг сургаал үзээд дуусгацгаая. Яаков 4-р бүлгийн 5 дугаар ишлэлийг үзье. Эсвэл ямар ч зориггүйгээр сударт түүний бидний дотор нутаглуулсан сүнс нь атаархан хүсдэг хэмээсэн гэж та нар бодож байна уу? Гэвч тэр илүү их нэгүслийг өгдөг. Тиймээс бурхан хэнийг эсэргүүцдэг гэсэн бэ? Бардам хүнийг эсэргүүцдэг. Харин даруй хүнд яг уу нэгүсэл соёрхон өгдөг гэдэг.
Тиймээс бурханд захирагдах тун диаволыг эсэргүүц. Тэгвэл тэр та нараас зайлна. Бурханд ойртох тун. Тэгвэл тэр та нарт ойртно гэжээ. Энэ ишил дайлдсан үгэндээ ч мөн бурхан бардам хүнийг эсэргүүцдэг. Харин даруй хүнд нэгүсэл сойрхож өгдөө гэсэн. Хуучин гэрээч бай, шинэ гэрээч бай. Бүх сургаал нь Библи доторх зүгээр нэг сайхан сургаал. Зүгээр л сургаал төдийхнөр альсан юм биш. Библи нь аврал хүргэх мэрэгэн ухааныг бидэнд өгдөг ном юм. Ийм л бурхны үг үстэй. Тийм болохоор өнөөдрөөс ч болов өөрсдийн амьдрал дотроосоо бардам зан гихч энэ зүйл арай намайг мэдээгүй байхад миний сэтгэл дотор хор тавдрын нэгэн элемент шиг ургаж байх вэ гэдгийг дахин нэг эргэж харцгаая. Бид даруй үйлстэй болбол сайн мэдээж бас хөгжинэ. Бурхны хүслээр хийж байгаа ажил болохоор Бурхны хүслийг гүйцэлдүүлэн хийж байгаа ажлууд болохоор үйлс бүхэн нь үлжийтэй. Сайн мэдээний ажилч хөгжиж, та бүхний хийж байгаа бүх ажил том ажилч бай, жижигч бай, Бурхны ариун сүнсний өрөөл үргэлж хамт байх болно. Өнөөдөр энэ мөрөглөөр та бүхэн бардам зам ба өөртөө итгэх итгэл нь хоорондоо ялгаатай гэдгийг ойлгоорой. Бардам занг өөртөө итгэх итгэл гэж буруу ойлгож болохгүй. Бурхан бидэнтэй үргэлж хамт байж, Бурхны тусламжаар биелэгдэх ажлуудын тал дээр бол өөртөө итгэлтэй байх нь мэдээжийн хэрэгч хэлээ. Бусад тохиолдолд өөртөө итгэлтэй байх нь бардам зам байж ч мэдэх болохоор анхааралтай байх хэрэгтэй. Бурхны өмнө үргэлж даруй амьдарч, даруй итгэлийн амьдралаар амьдрахыг бүгдээс нь дахин хүсээд өнөөдрийн сургаалаа дуусгая. Баярлалаа.